Баянга орооноос ганц хоёр зүйл тодруулъя. Би энэ тогтоолын төслийг хилцэх явцс нь бас санала ярьжээс юм аа. Бид нэгэнт ингээд хүнсний хангамж аюулгүй байдалтай холбоотой их хурлын тогтоол гаргаж байгаа бол бас нэг хавсралт уг нэмээд гаргачмаар юм ярьжээс. Одоо манай чинь хөрсөн төвшин суур төвшин одоо ямар байгаа юм бэ? Цаашдаа ямар төвшөнд одоо хүрэх юм бэ гэдгийг нэлээд бо тодорхой болгоод шалгууртай хэмжих нэгжтэй үг нь болгоч юу сайн байна гэж. Тухайлбал одоо гайгийн ургац одоо бид одоо хэдийг аваад байгаа юм. Энэ хөтөлбөр хэрэгжснэрийн 5 жилийн дараа ямар төвшөнд хүрэх юм? Нэг хүн доногдох хүнсний гол нэрлийн гол нэрийн төрөл гол нэр төрлийн бүтээгдэхүүний хөрөлцөө хангамж одоогийн хөрсөн төвшин нь ямар хэмжээтэй байгаа юм? Тэгвэл 5 жилийн дараагаар энэ тогтоол хэрэгжснээр хүнсний гол нэр төрлийн бүтээгдэхүүний нэг хүнд ногдох хэмжээ ямар хэмжээнд хүрэх юм? Мах махан бүтээгдэхүүн, сүүс үнсэн бүтээгдэхүүн гэд энийг ингээд шалгуур үзүүлэлттэй болгоод одоогийн суур төвшин 5 жилийн дараа хүрэх төвшингөө шалгуур үзүүлэлттэй одоо болгоод явбал хаа хаанаа бас ажилд үгнэхэд бас нэлээд тийм тодорхой болох юм байна. Энийг бас анхаараач гэж бас хэлцэгсгээр би саналаа ярьсан юм аа. Долдорч дундаргаа. Тэгээ танай баянгийн хорон дээр хилцэх анхны хилцүүлэг хийхдээ энэ одоо хүнсний хангамжийн өнөөгийн одоо хөрсөн төвшин тэгээ цаашид 5 жилийн хугацаанд ямар хэмжээнд хүрэх гэдэг юм энэ зорилттой одоо тодорхойлсон юм хүрэх төвшингөө тодорхойлсон ийм одоо бас нэг шалгуур үзүүлэлтүүд бий болгочих талаар яриаггүй юм уу? Би болуулган тгээ явбал нэлийн үр дүнтэй болох юм байна гэж ойлгоод байгаа юм л та. Хоёр дахь асуудлууд нь зарим асуудлыг хитэх жижиг юмнууд их оруулсан юм шив үсттэй. Хоршоог дэмжин, хоршоог дэмжих замаар ажлын байр бий болгох нэдрэгэл байгаа юм. Тэгээд энэ хавсралтын чингээ гүйлгэ харахлаар одоо бол нэг загвар хоршоо 3 байгаа мó 3-ыг бий болгох гэдэг байгаа юм байна. 3-ын тоо байх юм загвар хоршоо гэдэг. Тэгээд 5 жилийн чих хүрээнд хоршоог дэмжих замаар 500 ажлын байр бий болгох юм байна л та. Ийм одоо жижиг зүйлүүд оруулах хэрэг байгаа юм уу? Эсвэл одоо хоршоог тодорхой хэмжээгээр оройтойхон дэмжиэд үр дүнтэй болох чадахгүй гэж үзэж байгаа юм уу? Тэр Батэрдэн гишүүний яриад байгаа жижиг дунд үйлдвэрт холбоотой асуудал ч гэсэн үндсэндээ энэ дотор харахаар бол яг тийм тодорхойлогдсон юм бол тодорхой тусгагц юм алгалдаа болоод байгаа. Тэр хошоотой холбоотой юм дээр л хамтарч ажиллах, хэрэгжүүлэх гэдэг дээр жижиг дунд үйлдвэрийн газар гэсэн үгсгэл явах юм. Яг одоо жижиг дунд үйлдвэрийг дэмжих замаар хөдөө орон нутгад ажлын байр бий яаж бий болох гэдэг юм. Хөдөө орон нутгач ерөөсөө энэ хошоог дэмжих замаар жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх замаар л ажлын байр бий болохгүй бол хошооч хөдөөч юм бол энэ томоохон үйлдвэрүүд ашигланд орж байгаа ажлын байрыг оройтойхон ажлын байр бий болох шиг энэ ч алга ба шүү дээ. Мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнүүдийн анхан шатны боловсруулалт одоо хийх замаар энэ одоо ажлын байр одоо бий болох иргэдийг орлоготой болгох ийм чинхлэр юмнуудыг л угон энд тусгам арих гэх юм зүйлүүд нь тусаах юм шиг байх юм аа. Баянга ороо энийг одоо бас юу гэж үздэс юм бэ гэсэн тайл асуулт хариулт авъя. За баянга ороо нар хангаа хэмтэрч болох шөө. За чин зэрэг гишүүний асуултанд хариулъя. За манай улсын хувьд хүнсний хангамж аюулгүй байдал бол бас нилийн хүнд одоо гадны хараат байдалд байгааг хэн бүхэн мэдж байгаа. Тийм учраас үндэсний үйлдвэрлэлд дэмжээ хүнсний хангамж аюулгүй байдлаа бол одоо хангаж арилгая гэсэн ийм зорилтыг бол Монгол Улсын ерөнхийлөгч хүнсний үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн даргын хувьд хүнсний хангамж аюулгүй байдлыг анхааралтай авч бас чиглэлийг одоо улсын их хурл руу тогтоол нэсл гаргахаар өгсөн байгаа. Энэ хүрээнд одоо байнгын хороо холбоотох салбарын яам ажилласан. За ер нь манай улс энэ төрөнд хамгийн түрүүнд 19 нэр төрлийн одоо гол нэрийн хүнсний хангамж хүнсээр өөрсдийгөө бүрэн хангах ийм бодлого дэвшүүлсэн. Энэ хүрээнд бол одоо энэ 19 нэр төрлийн бүтээгдэхүүн дээр өнөөдөр гайлийн импортын татвар 5% байгаа бол энийг 20-30%, 30-30% өсгөхөөр ийм ерөнхий төлөвлөж байгаа. Хуулийг бол одоо
аль нэр төрлийн маран дээр хүнсэн дээр хэдэн хувь импортын төрийг нэмэгдүүлэх энэ асуудыг бол дараачтай хуулиар зохицуулна. За тарайлангийн талбайг бол Монгол улсын хувьд бол нэг сая 500 мянган тарайлангийн эрхлэх талбай боломжтой гэж хуучин судалгаагаар бол гарсан байдаг. Өнөөдөр бол өнөөдрийн хувьд бол 800 мянган га ашиглаж байгаа. А үүнийг тарайлангийн ашиглаж байгаа талбай 200 мянган гаагаар эргэлтийн талбайг нэмэгдүүлж тарайлангийн талбайг нэмэгдүүлж одоо цааш авах үр тариа төмс хүсний ногоо тэжээлийн тарифынхаа хэмжээг нэмэгдүүлнэ гэсэн зүйл залт энэ ажлын төлөвөнд орсон байгаа. За тэр хоршоон дээр бол түрүүн цайд хэлсэн 8 тэрбумыг одоо хоршоо хөгжүүлэх асуудал одоо зарцуулна гэдгийг бол үний дүнгээр тавьсан байгаа. Ер нь яг үндэсний үйлдвэрлэлээ ерөнхийдөө дэмжихээс жижигхэн дэмжин, томын дэмжин гэсэн байдлаар бол одоо тусгаалмас зааж оруулаагүй жижиг дунд үйлдвэрлэлийн одоо талаар авах одоо зорилт арга хэмжээ бол төлөвөнд дагаа хэрэгж явна гэдгийг бас хэлэх байна. Баярлалаа. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Дамтны Зөвхөтбаатар Цэндийн Мөхөргөл Цэрэн Жамцын Мөхцөцөг нарын урилгаар Сүхбаатар дүүргийн Ерхий Боловсруулын 1-р сургуулийн 12-р А-ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За Ерхий Боловсруулын сургуулаа төгсөж амьдралынхаа том шинэ хаалгыг нээх гэж байгаа та бүхэнд сурах чиглэлийг эрхэм болгож сайн суралцаж цааш тийчээ амьдрал сурам болсох их үүс чинь гэрлэг гэгээтэй байхыг хүсэрөөё. Ажил амьдрал чинь гэрлэг гэгээтэй байхыг хүсэрөө. Сайн суралцгаагаараа гэж хүсэрөөё. За одоо Мөнхөөгийн оюунч гүшүү асуулт асууна. За энэ цаг үеийн бол хамгийн